парламент оруулаад сайдаараа засгаараа албан тушаал суудлаар л одоо тоглоом хийгэрээ гэж сонгогчид сонгосон юм шигээр цаг наргүй суудл, сайд, засаглал, эрх мэдлийн төлөөх аймшигтай уралдаан энд явдаг. Бийждагчдын зүгээс бол аль болохоор асуудал руугаа орё. Яавал аль нэг ахиухан шиг цэцэрлэг барьчих уу? Яавал ахиухан сургууль эмнэлэг барьчих уу? Яавал Монголдо нэг уул уурхагаас нь ахиухан мөнгө нь ялцаачих уу? Яавал эндээс нь хэдэн ажлын байр бий болох вэ гэдэг дээр л бид хүчээ төвлөрүүлж ажилладаг. Бидний олд амжилттай талууд байдаг, бас хүч төрүүлдэг. Бүлэглүүдийн хүч төрсөн зүйлүүд бас байдаг. Ингээд энэ 7 хоногт бол сайдын суудлын марафон уралдаан засгийн газрын тэр ерөнхий сайдын марафон дээцэгтээ тулсан тийм халуун 7 хоног болчихно. Ингээд бийждагчдын зүгээс ерөнхий сайдын огцруулах уугүй юу? Энэ сайд нар дээр ямар байр суурь барих вэ гэдэг дээр энэ бол асуудал гэхээсээ илүү улс төрийн нөхцөл байдал үүссэн байна. Энэ дээр ард иргэдээс сонсноо гэж өнгөрсөн 7 хоногт та бүхэн мэдээлж байсан. Ингээд бид өөрсдийнхөө тойргуудаас ингээд санал асуулгуудыг авсан. Монгол улсын их хурлын их хурл бийдагчдын зүгээс иргэдээ сонсож санал хүсэлт авч байна гэдэг ийм санал асуулга явсан. За Дархуул аймгийн сонгогчдын зүгээс Улсын хурлын нэр бүхий гишүүдээс Монгол улсын ерөнхий сайд автон хийг огцруулах асуудлыг Улсын хурлын даргад өргөн барьсан билээ. Та үнийг дэмжиж байна уу гэдэг. Эсвэл дэмжихгүй байна уу гэдэг ийм асуулга асуусан. Огцруулахыг дэмжиж байгаа нь 1267. Огцруулахыг дэмжихгүй байгаа нь 1291. Үндсэндээ 24 хүний зөрүүтэйгээр үндсэндээ 50-50 хуваагдсан байна. Ард иргэдээ ингэж хувааж бас болохгүй. Уг нь бол улс төр дэндүү бохир байгаа нь эндээс харагдаж байна. Ингээд бичгээр 1500 хүн сэтгүүлч бүхэн та бүхэн энэ 1500 хүний утсыг аваа та нар ярьсан ч болно. Бид өөрсдөө энэ нээлттэй шүү гэдгээ хэлжээ санал асууж байгаа. Хаана авсан бэ гэвэл энэ бичгээр авсан бол Дархуул аймгийн Биирж гэж ярьдэм да манай төв зах дээр бид авсан. Утсаар 650 хүн байгаа. Утсных нь номер бүгд байгаа. Нэртэйг байгаа. Интернетээр 408 хүн. Ингээд энэ дээр бол бийждагчдын зүгээс ард иргэд 50-50 хувьтай ингээд байж байна. Энэ талаараа бид бас хоорондоо хуралдаж 3-дхоос өмнө бас байр сууриа нэгтгэх нь. Бусад тойргуудаас ч гэсэндээ бид энэ асуултуудаа бас асууж байгаа. Хоёрдугаар өгөх мэдээлэл бол энэ 7 хоногийн хэлцэх асуудлын сүүлээс хоёр дахь нь орж ирж байна. Одоо сүүлийн асуудал юм да. Монгол улсын ерөнхий сайдын мэдээллийн өмнө хүүхд тарах үйлчлэгийн тухай хуулийн төслийг Монгол улсын ерөнхийлөгч 2014 оны 10 сарын 31-ний өдөр өргөн мэдүүлснээр хэлцэх хэсэг нь гэж орж ирж байна. Бийждагчдын зөвлөлөөс санаачилж Улсын хурлын гишүүн Ганбаатарын баланкан дээр 10 гишүүн санаачилсан ийм хуулийн төсөл өргөн барьсан. Хүүхд тарах үйлчлэгийн тухай хууль. Үндсэндээ 562 хоног гацаасны эцэст энэ одоо явхаар болж байна. Ингээд энэ хууль бол бийждагчдын зөвлөлийн санаачилсан болон Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан энэ хоёр хууль төсөв юу нийгэм болгон банкны хороон дээр хамтарч хилцэгднэ гэж ойлгож байна. Энд бол Ганбаатар, Эрдэнэчмэг, Баянсэлэнг, Боловсролын сайд Гантөмөр, Оюун Гэрэл, Санж Матав, Уянг, Баярсайхан, Болор, Гардгүйгийн Баярсайхан, Болор гэсэн ийм Батсандан байх хэвээр энэ ийм одоо гишүүд ингэж хамтарч санаачилсан. А энэ бол анх санаачилсан нь бийдагчийн зөвлөлөөс санаачилсан миний хувьд энийг одоо өргөн бариад явж байгаа. Бид гурав бол ажлуудаа дандаа хувааж авдаг. Ингээд 80,000 хүүхэд цэцэрлэгт хамрагдаж чадахгүй байгаа энэ хууль 562 хоног гацсны эцэст явхаар боллоо. Өөрийгөө өмгөөлж чадахгүй, өөрийнхөө төлөө заргалдаж чадахгүй байгаа эрх ашиг зөрчигдөж байгаа хүүхдүүдийн
өмнөөс энэ хууль явхаар болсныг одоо бас энэ 7 хоногийн чухал зүйл гэж би ойлгож байна. Чухал хэлцэх зүйл асуудал. За 3 дугаарт энэ 7 хоногт дахин улсын хурлын дарга ЗЭНК болдод Монгол банкны удирдлагуудад ерөнхийлөгч зол жаргал болон хоёр дэд ерөнхийлөгч байгаа. Энэ 3 хүнд яагаад доллар 1350 байснаа өнөөдөр 1850 гараад явчихва? Одоо бүр 70 гараа явсан. Одоо бид бол яагаад энэ дээр хүмүүсийн цалин тэтгэвэр тэтгэмж жижиг дунд үйлдвэрлэгч бизнесмэнүүд бүгд энээс болж хохирж байгаа? Эдийн засаг энээс болж сүрж сөхөрж байгаа. Яг энэ тодорхой энэ асуудлаа яагаад их хурл дээр авчилцаж ярихгүй байна? Энэ тал дээр улсын хурлын даргад дахин бид одоо өнөөдөр бас энэ 7 хоногт бас бичгээр мэдэгдэж байгаа. Уянга гишүүн энэ асуудлыг бас дэмжиж бидактийн зөвлөлтөд хамтарж ажиллаж байгаа. Ийм гурван зүйл энэ 7 хоногт одоо шийдлээ хүлээж байгаа.